2005 онд энэ хот барагдсан. Өөр эртнийх нь ийм эртний юу зураг энэ дотор байдаг юм байна. За, нэг юм. За, энэ хүн бүр 910 мянган гэсэн юм байна. Cheers! Шинэ оны. Шинэ оны мэнд. Албан улсын нийслэл Москва хотын Кремль лаан талбай дээр С Новым годом! Шинэ жилийн мэнд хүргэе! Баярын мэнд хүргэе. Хүү, баярлалаа. Сайн байна уу та? Шинэ жилийн мэнд хүргэе. Баярын мэнд. Аль улсын хүн бэ? Молдав. За, тэгэл. Алсын алс чолоо зарлада. За, Оросын Холбооны улсын Казан хотод орж ирлээ. За, ийм байлээ. Казан хот нь үндсэндээ татар болон казак, оросууд биш бүтэдэг болохоор албан ёсны хэл нь орос болон казан гэж явдаг юм билээ. Тэгээд ер нь бол нөгөө татар гэж тусдаа нөгөө мусульман хэсэг юм л да. 2 3 юу юм билээ. Энэ чинь бүр 1005 оны үед үүссэн Волга мөрний хүрээнд үүссэн хот юм билээ. Тэгээд ер нь бол Волга мөрөн гэдэг энэ одоо Казан гол мөр. Аа. Бас л нөгөө Жижиг мөрөн. Яг энэ хэсэг нь бол нөгөө Татарстан бүх найрамдах улс гэж явдаг юм байна. Тэгээд 1.3 сая хүн амтай. Метроны нэг шугамтай. Тийм, метроны нэг шугамтай ер нь бол нэлээд өвөрмөц хот гэж явдаг юм байна. Өвөрмөц соёлтой нөгөө ислам шашинтай бас. Казаны Кремль гэж байдаг юм байна. Тэр нь дэлхийн өвд бүртгэгдсэн газар. Христос байдаг юм байна. Гэсэн зэрэг байдаг. Тэ. Энэ одоо нэг удаан юу байгаа бас. Монгол Писагийн цамц холбоотой. А түрүү нөгөө нэг он ирсэн 2013 онд болохоор оюутны дэлхийн өмнөх болсон байна. 2018 онд болохоор дэлхийн хөлбөмбөгийн дэлхийн аварга болсон байсан юм байна. Ака Барс гэх тоглолтын багтай гэнэ. Ака Барс. Рубин Казан гэх хөлбөмбөгийн ариунаар тоглосон. Энэ яг мэдээ. Би хонсон байсан. Наа чи ер нь хонсон байсан байсан юм шиг. Аа, энэ бас өвөрмөц дизайнтай барилга байна шүү. Ака Барс Казан бол байна шүү. Мм. Дундад Азийн хэв маягтай тий. Тийм хот юм байна. За, ингээд ямар ч гэсэн орж ирсэн. Энд одоо юу юм бэ? За, ийм хот. Ийм сүмтэй. Хоёр шашин хоёр үндэсний хэлтэй. Өөх, энд чинь бүр 3.8 нар жаргах юм шүү дээ. Өглөө 8:13-д нар мандаад 3:13-д нар жаргах юм шүү дээ. 15 18-д. Цагаан юм шиг юм байгаа юм шүү. Дээгүүр явдаг юм байна. Казанд хэдэн цаг давхиад ирвэ? Тэгээд очихыг 5 6 цаг яваа. За, Казаны Татарстаны бүгд найрамдах улс те. Казан хот. Казаны бүгд найрамдах улсын нийслэл Казан хот. Казан хот. Кремлийнх нь хажууд одоо ирлээ дээ. За, ингээд Кремлийнх нь хажууд ирээд. Одоо тэгвэл энэ хэсэг нь ер нь тойроод ер нь гоё юунууд юм шиг те, бүгд барилга стадион. За. Рубин Казан гэдэг хөлбөмбөгийн клубын стадион байна. Тэр одоо 360 юу? Оо, тэр дээр одоо юу? Бамбар шиг юм хараа. Яг энэ тэндээ юутай байна шүү дээ. Бамбар шиг юмтай байна тий. Бамбар шиг гал асч байгаа юм, утаа гараад байна. Тэ. За, ийм юмнасаа. Кремлээ. 4 5 том клубын нэг нь. Тэгээд энэ хоттой бол ер нь Оросд тэгээд дандаа нөгөө том том Европын нөгөө 10 аваргуудын лиг, чемпион юуны Европын лиг миг тоглодог. Одоо энэ яг нөгөө юунаас нөгөө дайнаас одоо бандуулчаад байгаа. Энэ одоо бол юу атсан мэн те? Оросынхоо лигт гуравт явж яв. Нөгөө бүтээгдэхүүнстэй аюу олон төрлөөр нь те. Одоо би тэгээ нэг бөмбөг цуглуулдаг, бөмбөг байна уу хараа. Бөмбөг тэнцээ байсан юм л. Чарга өсдөг шнэ. Тийм байна. Мерч бүтээгдэхүүн аягүй сайн. Тийм байна. Бүр ингээ цамц, подволк, тэмдэг зүйл тест юу байсан хүссэн зүйлээр байна те. Хийхгүй юм янзаараа л. Энэ аяга гэсэн чинь. А энэ дээр түлхүүрний оосор, моосор яаж язар. Цүнх энэ нөгөө ороолт аягүй хүмүүс цуглуулдаг те. За энэ клубын фэн бол одоо энд орж ирлээ л та. Супер үз. Энэ юм баг та. Тийм билгүү. Бүр ийм сам автайгаа юм биш үү те. Жижиг том хоёр хамт юм уу? Би ч тийм 3 номерын юм бол. Аль юм 3 номер нь? Жижиг юм. Аа, ийм жижигэн эд юм уу? Энэ зүгээр сувенир бөмбөг үстэй. Тоглолт мололт. Тийм зүгээр л. Цуглуулганы бөмбөг те. За юм байдаг юм биш үү? Оо энд нэг алдартай тоглогчийн хувцсан юм биш үү? Тэ? За ийм хоёр тоглогчийн гарын үсэгтэй жерси нь бас байна. Чи эндээс ер нь хаяг авчихгүй юм уу? Үнэтэй биш үү гэшөө? Аа ингээд Рубин гээд клубийнх нь. За энэ чиглэлийн хобби сонирхолтой хүнд бол ёстой бүгд л сайхан байх та. Эдний клубын фэнд бол ёстой. Малгай, салгай энд бол ёстой байхгүй юм байхгүй. За нэг юм Татарстаны Бүгд Найрамдах Улсын Казан хот гэж нэг иймэрхүү хот байна. За ингээд Кремль рүү алхаад үзье. Энэ ямар гоё ийм нимгэн цав цагаан цас вэ те? Байхгүй зүгээр цав цагаан юм. Цав цагаан тий. Тийм ч тэ гоё юм уу? Энэ ямар нэг хувтаа бах те. Юу яахан л юу юм. Нөгөө нар баг гарах нь жаахан тийм юм те. Өглөө айжуу мандахны орой эртээ байх болж. За ингээд зураг авна. Бичлэгээ хий. Бичлэгээ хийн. Ажил их байна. Бас вэлигээ мартсан байна. Камер барья явахаар гар дараад байгаа. За ямар ч юм. Бас нэг ийм хотуудын тэр бол нэг цирк юм шиг байгаа. Үнэхээр ингээд сайхан хүмүүс алхаад. За тэнд тэр сүмийн хэсэг дээр хонхон дуугарч байна. 4 цаг. 16 цаг болоо. Оо энэ татаг дээр нь биш. За. За ингээд нэг цаг тутам зогт юм гоц. Нэгтгэл юм шиг байна те. Юу энэ? Хоо. Хоо. Yeah. Ой чи хуушуур шиг юм шүү дээ. Казанский крендель с бельгийским шоколадом. С Новым годом! С Новым годом! Гоё юм шүү наа чи. Наадлын энэ бас гоё юм юм. Энэ өд юу юм? Энэ ч зүгээр гэхдээ Германд тоглох. Зүгээр эдний Эдний өөрийнх нь. Тэгээ энийг чи ингээ яг нэг том ийм хатуу давстай ингэж хийдэг. Германы гол онцлог. Тэгээ яг энэ одоо мушгин хэлбэр биш үү? Энэ хэлбэр угаасаа Германаас гарсан яг ийм мушгиа. Тэгээ яг ийм хэлбэрээр ингэж хийдэг. За, ингээд шинэ жилийн чимэглэл юм хийчихсэн. Би сая давгаа гараад байлаач. Нэг тал нь шоколадтай юм уу? Тийм. Тэгээ энэ бүр яг ингээд зүгээр гурилаараа тэгээд дээр нь том том юм бүхэл таласдсан давстай бол ерөнхийдөө яг Германд. Бас нэг энд бүр бичлэгээ авахулах юм болоо. Энэ хараа татар цай Татар. шүү дээ. Бүр. Оо, бүр үндэснийх нь юу шүү дээ. С Новым годом. Тат хот гэнэ. За, ингээд ийм юм хөөрхөн хөөрхөн. Өө, энд бүр Энэ лаа юм шүү дээ 300. Раз, два, и три. Аа. Поздравляю. Супер, чи супер. За, одоо ма би шидье. За, тийш нь ороо. Три попытки. Алийг чамайг оруулах юм? Энийг анхыг оруулах юм уу чанс? Раз, два, Аа, гурав олно. Извините. Thank you. Thank you. Happy New Year. Happy New Year. С Новым годом. Энэ портал авах гэж. Энэ гоё мод шүү. Очень не хватает людей. Та гоё байгууламжийг харуулъя. Энэ бол маш алдартай 1000 гаруй жилийн түүхтэй. Одоо 1020 жилийн түүхтэй том сүм юм байна. 1005 онд суурь нь тавигдаж исэн юм байна шүү. За, одоо ингэж удахгүй ярина. За, бидний аялал Оросын холбооны улсын Татарстаны бүгд найрамдах улсын нийслэл Казангийн хотод орж ирж байна. Орж ирсэн. Тэгээд энэ аягүй маш их түүхтэй газар юм байна. Юу бид чи одоо морин дээрээ байж байхад энд чинь 1005 онд энэ хот байгуулагдсан юм байна. Тэгээд 1005 онд байгуулагдаад 1552 онд ер нь одоо энэ дайн майны улмаас сүйдсэн юм байна. Тэгээд энэ яг одоо байгаа энэ Кремль, энэ сүмийн хэсгийг болвол шүү дээ. 2005 онд энэ хотын мянган жилийн ойгоор нь дахин сэргээн засварласан юм байна. Аягүй мундаг бүтээн байгаа. Тэгээд юугаараа бас онцлог юм гэхээр энэ юу н одоо энэ ислам шашны энэ сүм биш үү те. Энэ сүм нь өөрөө дэлхийн өвд бүртгэгдсэн. А дээрэс нь одоо Оросд байгаа яг энэ ислам шашны хамгийн том сүм гэж явдаг юм байна. Тэгээд бид нар байгаа энэ хэсэг чинь болохоор яг энэ нэгэд сая бидэд явж үзсэн те. Энэ засгийн газрын нь ордон гэсэн үг одоо манайхаар бол ордны нөхдүүд нь одоо тий яам төрийн байгууллагууд нь том байгууллагууд энэ дээр байж байгаа гэсэн үг. За, тэгээд дээрэс нь энийг бол ингэдэг юм байна. Жуулчдад ерөөсөө нээлттэй байдаг юм байна. Нээлттэй байгаад хэсэгхэн хугацаанд нөгөө жоохон юм юу байдаг нь мөргөлийн үед л. Шашныхаа. Жуулчныг оруулдаггүй юм байна. А дээрэс нь дотроо маш олон музей байд юм байна. А музейгээр нь ч гэсэн яг саяных шиг мөргөлийн үедээ болвол орж болдоггүй. А бусд үед нь бол жуулчинд бол ерөөсөө нээлттэй байд юм байна. Тэгээ мэдээж яг энэ нөгөө энэ ч одоо дорно дахины гэж явах байх тий. Яг нөгөө исламын шашны бас ийм бүтээн байгуулалт яг нөгөө хэв маяг соёлын өвгөн тэр чигээр ингээд яг одоо хадгалагдаж үлдээд тэгээ тэрийг одоо яг үргэлжлүүлээд төр захиргааны байдлаар нь тэгээд иргэдэд нөгөө нээлттэй байгаа нь бүр айгүй гоё. Тэгээд төр захиргааны байгууллагын үйл ажиллагаа явуулахаас гадна иргэд жуулчид ингээд одоо бидэд бол 23 он ч гэсэн ирэхэд бол 100 ч байсан. Тэгээ ялгаагүй одоо ингээ хоёр дахь удаага өвөл ч гэсэн ингээд нээлттэй ингээ хүн болгон ирж орж үзэж болдог нэг юм гоё соёлын хэсэг байна. Дээрэс нь бас нэг юм зүгээр гоё юм санагдлаа. Бидэд нэгдүгээрт нөгөө өвлийн аялал хийгээд өвлийн бас нэг өнгө үзэмжийг хараад дээрэс нь нөгөө цагаан биш шинэ жилд өгцсөн болохоор бүх юм айгүй гоё юм шинэ жилийн уур амьсгалтай ийм чимэглэл юм хийгдсэн болохоор бас айгүй их гоё зүйл байна. Тэгээд ер нь бол энд маш том бид нар бараг сая нэг хэсгийн газар л явж үзлээ шүү дээ. Тэгэхээр маш том ийм юу байна олон аяллын чинь бол ер нь одоо яг бага хэсэг нь яг тухайн хотынхоо нэг юм төв соёлын хэсэг тэгээд нэг энэ одоо шинэ жилийн уур амьсгалтай ерөнхийдөө зүгээр танилцаал өнгөрч байгаа шүү дээ. Тэрнээс одоо яг удаан хугацаагаар зарцуулж чадахгүй байгаа. Бүгднийг бас бид нар бүтэн явж чадчихгүй. Гэхдээ энд ингээд нөгөө нар өглөө нэг 8 өнгөр 9 өнгөрөөгөөд наран мандсан бол өглөө орой бол одоо ингээд 3:30 нар жаргасдаг юм байна. Одоо хараа 14 цаг 28 минут болж байхдаа ингээд гадаа хав харанхуй. Тийм онцлогтой юм байна. Цас бол ерөөсөө гоё ордог ийм хот байна. Тэгээ бусад бас одоо нөгөө нар мандах тэгээд одоо жаргах цаг нь биш илүү. Ингээд өдрийн нэг юм гэрэлтэй явах бас бол улам багасаад. Өглөө үед бол бас хэцүү. Бид чи явж байгаа яг энэ цаг хугацаанд бол ер нь бол одоо Оросын бүс нутгаар бол айгүй их застай байгаад байна те. Бид нар бол одоо Урал хүртэл айгүй их засаар явсан. Одоо тэгээ дахиад хотууд маань айгүй их гоё юм застай үеүд бас таарч байна. Ингээл одоо яг шинэ жилийн уур амьсгалыг одоо тэгээ засгүйгээр ямар төсөөлөлтэй юм шүү дээ. Тэгэхээр хамгийн гоё үеэр нь л явж байна. Тэгж байна. Тэгээд олон гоё хотын дараа дараагийнх нь мэдээлэл хий те. Баярлалаа. Бас л хүн төрөлхтний түүх соёл бас л ариун байгаа юм шүү. Мундаг байна өө энэ. Тус тусдаа ингээ итгэл үнэмшил, шашин шүтлэг, үзэл бодлоороо ингээд хүндэтгэлдэг. Тэр ингээд дээдэлдэг ийм чухал соёлыг одоо за ямар ч нь орж болдго юм шиг байна. Орж болж байна. Аа, оо, сувенир өгд юм штэ. Оо, энэ л ч сувенир байна. За, ийм юм. За, нөгөө алдартай гоё. Энэ оронцтой байна. Яг энэ Кремлийнх нь хэсгийг оруулсан. За, оо энэ дотор нь бүр эргэжээд юм байна те. За, ийм. Оо, энэ энэ дээр дарагдчихсан. Оо, гэрэл нь бас ингэж асч унтард юм байна. Ингээ эргэдэг юм байна. Чирүүлсэн модель харагдана. За, ингээд. За, мэдээж нөгөө алдартай Трон судар нь байх л да энэ одоо. Юм байна. За, энэ одоо юу юм? Номлол уу? Нэг Корон судар нь байх л да. Номлол нь. Тийм байх те. Энэний ч одоо нөгөө энэ шашны чин зөвлөн Коран судар. Энэ одоо гурван хэлээр бичигдсэн юм байна шүү дээ. Гурван хэлээр бичигдсэн юм байх та. Хоёр хэлээр ч юм уу. Албан ёсны хэл нь чинь татар хэлтэй өөрийнхөө. Э. Татар хэлтэй, тэгээд Монгол юу Монгол гэнэ Орос татар хоёр хэл нь аль биесны хэл гэж явдаг юм байна. Хоёр хос хэлтэй явдаг юм байна. За. За, энэ бүр ингээд Так гэдэг дуумаар. Тий. Өөр эртнийх нь ийм бичлэг нь юу зураг нь энэ дотор байд юм байна араа. За, энд нэг ийм гунхан байна. Гэхдээ одоо яг энэний ямар хэний ямар хатан ч юм уу хэн ямар хаан ч юм уу мэдэх юм алга. Тэр хэсгийн түүхийг уншиж амжсангүй. Тэгээд ингээд доор өө энэ юу яагаад байна? Татаад өө энэ маань юу татаж болдоггүй. За, ямар ч нэг доор ингээд тийм бонхон байна. За, ингээд яг нөгөө цайзын чинь хажуугаар ингээд үндэсний хэв шинжтэй түүх дурсгалын гоё гоё юм барилгууд байдаг юм байна. За, ингээд энэ цайз бол мэдээж ингээд нөгөө тодорхой хэмжээний юм өндөрлөг газар яг нөгөө хийгддэг. Энэ бас нэлээн том юм байна. Тойроход бол нэлээн зай хугацаа орох. За, ингээд Татарстаны Казаны ингээд оройн аялал. Нэг иймэрхүү байна. За, ингээд тийм цас бодроод байгаа болохоор нүдээ аниад байна. Нэвчээд байна. Тэгээд ийм сайхан. Гэхдээ одоо яг хэний улс нь ч байна. Энэ чинь хүн төрөлхтний бүтээсэн бас нэг ийм урлагийн бүтээл гоё сайхан зүйлийг тэгээд тэр чигээр нь бас аваад хараад үзээд сонирхох хэрэгтэй л дээ. Энэ хэн аль улс нь бүтээсэн байна уу? Хэн аль улсынх байна уу бас нэг бас тэрэндээ биш. Тайхан юм бас үзэж хараа тий. За, ингээд энэ бол ингээд аюу гоё ингээд таатай. Одоо энэ дараа ингээд хүмүүс ингээд юм яриад сууж байна. Юм яриад сайхан суугаал ингээд. Энэ орчны энэ таатай нөхцөл чинь хүнийг аюу тийм гоё болгож байгаа юм л даа. За, тэр нэг модтой ч юм мод юм уу энэ эсвэл зураг уу? Энэ зүгээр юу юм бэ те? Байгалийн мод биш зүгээр энэ барилгынх нь л юм байна. За, нэг юм юм байна. За, Оросын холбооны улсын нийслэл Москва хотын төв гудамжуудын нэг болж байна. Албаныхаа өнгөөр ассан шүү дээ. Энэ нөгөө том байшингийн хананы лээдүүд бол өстө маш сайн. Гоё. Оо, энэ ямар супер харагдаж байна. Оо. Тайский массаж спа салон гэнэ. Чемодан гэнэ. Эргэлтгүүлэг эрдэнэ чимэглэлийг бол үнэхээр бас Оо, энэ дээрээс нь цас нь унаад тэр. Дээрээс наа унагаагаад байгаа юм байна. Тийм байна. Унгаад гарч байгаа. Ингээд шууд хотын төв мөвдөөс том тэрэг нэг явж идэв байна. Байшингийнх нь хэлбэрийг хармаар юм уу? Замынх нь. За, Оросын холбооны улсад байгаа Монгол улсын элчин сайдын яамны байранд ямар ч амжилттай ирлээ. Энэ хараа ямар гоё юм. Тэр нөгөө юуны гадаа нөгөө нэг байгаа Юу? Энэ хараа юу мөн хүртэл төрийн манай соёмботой шүү дээ. Ямар гоё. Ха. Консулын Монголия гэнэ. За, ийм байна даа. За, төрийн сүлжтэй. Монгол улсаас Оросын холбооны улсад суугаа элчин сайдын яамны консул элч. Монгол бичгээр, монгол хэлээр. Сайн байна уу? Сайн байна уу? За, бид энд машин тавь гээд яасан хэлсэн. Аа, хэлсэн. Хаана тавих ёстой юм? Аль зогсоолыг хэлж байгаа? Одоо яг энэ талд байгаа энд одоо нэг термал зогсоол байгаа. Энийг хэлж байгаа. Аль одоо зогссон байгаагүй? Энийг хэлээд байгаа юм. Энэ очиж байгаа машины ардыг хэлээд байгаа. Тийм. Аа, энд юм байна наваа. Энэ рүү юм, энэ термал руу юм. Энэ том тэрэгний араас юм байна. Энд. Наад зүгээс засаас илүү үзэх юм байна. За, бид ийшээ орж болж байгаа бол яах вэ? Яг. За, энд ийм том жин байна. Хэдэн мандаринтай тэнцэхийг гарч үздэг юм байна хараа. За, энэ нөхөр бол одоо ингээд 1068 мандаринтай тэнцэнэ гинэ. А ингээд буугаад идэв юм. بعد الساعة 12. За, энэ хүн бүр 910 мандарин тэнцэнэ гэх юм байна. Марзан юм бэ? Марзан юм бэ? Манай гэх юм байна. Аа, энэ ингээл Тэр юунууд байдаг вэ? Сайхан мандарин байна даа шинэ оноор гэдэг шиг. Тийм мандарин байна. Санта. Ой, энэ бас л ахиухан жин татчих. Тэгэхээр мандрын аймар том соёл байна тий, шинэ жилийн. Тийм байна тий. Монгол гэдэг шиг тий. Эдний бас соёл байна тий. Оо, бүр гурвуулаа гараад зогсчлаа. Гэрээрээ. Оо, 2900 мандарин. За. За. За, ингээд боломжоор сөрөлдсөн юм байна. Оо, бүр ёстой. Янз гой цэвэрлэлтэй байна нараа. Юу ч үлдээхгүй. Сонир ёстой. Ийм сонир идэм. Да, еще я Тийм ээ, тийм ээ. Бүр аймар зэрлэг юу. Аа. Манийхэн хийдэг ягаар будгаар хийсэн байна. Тийм ээ. За юу болж байгаа юм дэ? Здрасте. Папа, я открутить посередине будет. Вроде того быть или не быть, я хотела знать, как. Вот в чем вопрос, как мне тебя бы не убить и не любить тебя. Конничева. Вот где ответ, вот как битва, покажите больно, рано как соль, сука, любовь. За энд Джага, джага, сука, любовь. Шамрома. Вот как битва, покажите больно, рано как соль, сука, Хуулиа тэнд гоё амар байдаг шүү. Тэнгэрээс авъя зураг. Ямар идэгнэ. Гэрээс нэг нэг бургерээс нэг. Шаурма, томбик. Шаурма, томбик. Төмстэй байна. Сайхан идэж чинь. Хамгаалтынхан бололтой. Чи хэдэн юм авсан? Суугаад ундаа аягалаа. Цаадалт нь сууч юу? За. Cheers. Шинэ оны. Шинэ оны мэнд. Бүгд юм. Мм. Энэ ундаа Монгол. Мандарины гудамжинд. Мандарины гудамж. За орж ирж. За ийм Арбатын гудамжинд ийм газар байна. Ребята, с едой нельзя. Не, Закона. За. Зүгээр энд байгаа байгалаараа байгаа моднуудыг ингээд чимэглээд төлөвлөөд тэгээд энэгээр нэлээн цэргийн нэлээн их хамгаалалтууд байна. Ийшээгээ бичиж чадахгүй байна. Аягүй их юм цагдаагийн хамгаалалтууд аймар техникүүд битүү хамгаалалт авчихсан байна. Oh, браво! За бид Москва хотын Кремлийн баруун урд талдаа байх шиг байна тий. Москва гол. За энэ гоё гүүр байж юм байна. За ингээд байна.. Хөршлөг явж байна. За. Кремлийн урд талд бид дөрөв явж байна. За. Энэ таарсан бид сая нөгөө Боллоо. Яг жуулчдын гудамж, төв гудамжаар нь яваад. Яа, бүгд л яриад дундаас би яриад аа. За тэгээд залгаарай. Яриад аа. Хэдүүл гэрэл шийдэн босолгаа зах. За, нэг иймэрхүү байна. Энд ийм гол нь ингээ урсж байна. Аа, урсж байна. За, ингээд энэ ингээд засвартай байгаа юм байна хараа. Засвар хийгдэж байна. За, энэ албан нэм гэж юм байна. Ингээд үзэх юм их байх шиг байна өө энд. Хойд талаараа аягүй их хамгаалт барьчихсан байлээ. Энэ ингээд Оросын холбооны улсын нийслэл Москва хотын Кремль улаан талбай дээр ингээд аяллын бүрэн бүрэлдэхүүн багаараа ирчхээд ямар ч байсан 31-ний онцлогдох агшныг хүлээгээд байж байна. Бас урлагийн бүтээл онцтой. Дэлхийгээр автомашинтай ажиллагчид баг бүрэлдэхүүн өнөөдөр 12 сарын 31-ний өдөр Москва хотын улаан талбай дээр хүрэлцэн ирж шинэ оноо гаргаж байна. Бидний аяллыг ивээн тэтгэж хамтран ажилласан Мандала талынхаа нийт хамт олонд шинэ жилийн баярын мэнд хүргэе. Дэлхийгээр автомашинтай аялагч манай багийг дэмжин хамтран ажилласан G гаражийн хамт олонд Оросын холбооны улсын нийслэл Москва хотын улаан талбайгаас шинэ жилийн мэнд хүргэж байна. Дэлхийгээр автомашинтай аялагчдын Оросын холбооны улс дахь аяллыг дэмжин ажилласан Phoenix Oil компанийнхаа нийт хамт олонд шинэ жилийн баярын мэнд хүргэе. Талын нүүдэлчин Оросын холбооны улсын нийслэл улаан талбайгаас шинэ жилийн мэнд дэвшүүлж байна. Автомашинтай манай аяллын баг Улаанбаатар Өмнө 2025 оны 12 сарын 31-нд саадгүй сайхан явсаар Оросын холбооны улсын нийслэл Москва хотын улаан талбай дээр амжилттай хүрэлцэн ирлээ. Өнөөдөр хүртэлх нийт аяллын хоног хэд хоног вэ? 7 хоног. 7 хоногийн хугацаанд нийтдээ 6000 км-ийг туулаад 12 сарын 31-нд зэрэгцээд яг он солигдох мөчид улаан талбай дээр одоо манай хүлээж ин да. Ямар саадгүй сайхан ирсэн те. Хамгийн гоё. Хурдан л ирлээ ямар ч сайхан. <laughs> Янз бүрийн асуудалгүй сайхан бас. Саадгүй ирлээ. Энэ сайхан байна. Гоё байна. Тэгээд Амжилттай явж байна. Оросын өвлийг, Оросын шинэ жилийг ер нь ирж үзэх ёстой юм байна шүү. Ёстой үнэхээр үгээр хэлэхийн арга алга тийм ээ. Гэхдээ бид хэдийн өнөөдрийн яг саадгүй сайхан явж ирэхийг энэ бүх бас хамтран ажилласан дэмжсэн байгууллагуудаа бүгдэнд нь дахин баярлалаа гэж хэлье. Олон олон монголчууд өвлийн Орос орныг бас зорин ирж үзээрэй. Замдаа бас маш их юм үзэх боломжтой. Ирээд одоо цаашаа бид хэд аяллаа үргэлжлүүлээд бас өшөө ч их зүйл үзэхийг бас хүлээж байна. Хойд туйл рүү явна. Одоо хойд туйл рүү явна. <laughs> Оросын холбооны улсын маань энэ аялал чинь одоо нөгөө эхний одоо хотууд дээр бол нөгөө 25 байсан учраас ярьцангуй шинэ жилийн уур амьсгал бага байсан бол одоо яг биднээс яг оргил буюу он солигдох мөчтэй одоо тэгээд Москвад ирсэндээ бүр үнэхээр одоо туйлын баяртай байна. Тэгээд гоё юм. Багт баярыг хүргэе. <laughs> За. Градус айгүй бага мөртлөө айгүй жиндүү байд юм байна. Тэ. Харин тэгээд Гол нь энэ нөхдүүд нь өөрсдөө нэмэх. Тий, бүр тоохгүй. Яваад. Тоохгүй яваад. Оо, энэ хараа. Кремлийн цаг. Цаг дуугарч байна. 7:30 дээр дуугардаг юм. За, үнэхээр бас ингээд үзэх ёстой газрын нэг. Дээрээс нь бидэнд бол бүр тэр тусмаа их ойрхон байгаа манай хөрш улс, тийм ээ. Тий, тэгэхээр ер нь бас хөршийнхөө нөгөө айлаар бол саахалтай айлыгаа бас нэг мэдэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ тийм болохоор ер нь бол их гоё юм байна. Их үзэх хэрэгтэй. Хэдий өнөөдөр яг 2025 оны үед олон улсын хувьд ч үдийн тий дайнтай ч гэдэг ч юм уу тийм байгаа ч гэсэн ер нь бол энд бол ажил амьдрал үргэлжилсээр яг өнөөдөр бол зүгээр хамгаалалт бол гарсан байна. Тэрнээс бусад үед бол ямар ч юу байхгүй тий зүгээр хэвийн. Хэвийн зүгээр байж шүү дээ. Зүгээр л хэвийн үргэлжилж байна. Тэгээд ийм гоё нийлэл болж байна. Ингээд хамгаалтанд цэргүүд ингээ гарцсан байна. Гэхдээ бол энэ бол нийт энэ бусад хажуу талын энэ гудамж талбайгаар баярлаж байгаа баярын уур амьсгал орчихсон байгаа хүн амьтанд бол ерөөсөө юу байхгүй байна. Тоохгүй лээ. А түрүүнээс <coughs> юу хэлээгүй байсан. Москва хот ер нь нэг 15-аас 30 сая орчим хүний хооронд 20 сая хүний хооронд хэлбэлздэг гэнэ. Тэгээд ер нь бол 1172 он байсан, 32 онд албан ёсоор бараг юу энэ хот болж хөгжиж эхэлсэн юм байна. Тэгээд тий. Одоо энэ доор бол ингээд цас бүр ингээ ороод хайлаал ингээд доор зарим газар бол бүр ус тогтцсон байна тий. Тийшээ орохгүй юм байна тий. Ийшээ л орохгүй юм байна л та. Оо, эндээс тий зураг авах юм байна. Өө, ёстой гоё юм байна. За ингээд бидэд одоо ямар ч байсан он солигдох хүртэл бас хугацаа байна. Нэлээн явж үзнэ. Тойрж үзнэ. За улаан талбайгаас жоохон алхаад нэг ийм хүндэтгэлийн ийм ингээд тавьчихжээ. Бас л аав ээжийн хайртай үрсэн байлгүй дээ энэ ч одоо хүний л яасан. За ийм хүндэтгэлийн арга хэмжээ ийм ингэ тавьчихсан юм байна. За талбай дээр гэдэг шүү. Хэзээ ирэв? Оо, ирээд юу бас нэг 2 3 оночлоо. Аа за. Ер нь энэ хавинд байнга л явж байгаа юм. Хаанаас нааш явдаг гэсэн үг? 90-ээс бас. Өө, бүр тэгж. За яг тэгээ яг энэ явуултанд таарад тэгээ оноо энэ гаргах гэдэг. Гол арга хэмжээ нь хаагуур ер нь болох юм шиг. Та нар ч одоо байнга миний шиг бол байнга юм байхгүй л. Тийм үү? Бид бол одоо яг энэ Бид нар нэг Улаанбаатараас гараад хойшоо Мурманск аялж байгаа юм. 31-нийг яг энэ талбайгаас тааруулж он гаргачаад доошоо Санкт Петербург Мурманск руу явах гал Хуулийн Тий. Тэгээд л явж байна. Тэгээд тэгээ Оросын Сочи ороод тэгээд бурхандаа Баян үлгээгээр босож явах. Тийм байна. Аа, зөв. Бас ингэж явсан юм шүү. Айгүй догдлоод байна. Монголдоо бол бараг тоохгүй маягтай. Эндээ бол ер нь тийм нэг дотно маягтай. Тий. Нөгөө хүүхэн харж иш хүн харж бас ир харж баярлаад байгаа юм шүү. Байна гэж наашаа яваад байна шүү дээ. Аймар содон сонсогч шүү дээ. Бид ч одоо тэгээ дөрвүүлээ ерөөсөө 7 хоног машиндаа хангалцаар байгаа л. Яг ер нь зөв өвлийн нэг юм шинэ жилийн нөхдөө ер нь ямар шуухан Өвлийн аялал хийгээд аймар хэцүү байгаа маа гэж нэг юм яриад гарсан. Тэр нь зүгээр туулж үзээ л яваа. Тэгээ бид энэ шинэ хойш контент хийгээ явж байгаа. Дараа та хэд бас тэгээд YouTube юу сарпай. Одоо л арай жоохон хойшоо хүйтэн. Хойл усан талаар бодоод явах маягтай. Зөв. Зөв. За тэгээд л явж байна даа. Тэр нодлон манай нэг найз ийшээ яваад хүйтэн байгаа юм. Бороо ороод. За ингээд хоёр Монгол хүнтэй Улаан талбай хажууд уулзлаа. Одоо баруун тийшээ Архангельск дээр тэнд очиж байна. Ирэнээс Москвад том тэргээр тээвэр хийдэг залуучууд байна энэ. Тэр Архангельск руу болонгуут айгүй хүйтэлдэг туйлтайгаа ойрхон гэдэг тэгээд яг яваа бороо. За манай хоёр мэдээд нилээн бас түрүүн бол нилээн утас муцаа барьж чадахгүй daarж ирсэн, зайрмаг авч идэх гээд гудамжны зайрмаг зардаг. Технологи. За зайрмаг госнаа л гэж чинь. Зайрмагууд нь 250 рубль юм биш те. Бүгд адилхан юм шүү дээ. Аа, тэгээд наад дээдли саарлч юм бро. За учрыг нь олох нь уу? Авах юм байна. Ice Plus гэнэ. За ямар ч байсан карт уншуулаад эндээс цай гарна гэж шүү дээ. Кофе, цай кофе эндээс гарна гэж шүү дээ. О, кофе эндээс тэгвэл цай авчирч шүү дээ. Халуун Заавалсангүй. О, энэ бол ойлгомжтой юм. Чай кофе эндээ бол шууд аль нэг алийг авах уу гэдгээс хэдэн миллилитрийг авах юм За юу юм? Цай байна. За кофе авъя л да. Чи энэ ваниль латте гэж шүү дээ. Ваниль латте авъя. За 110 гээ яг зөв гарч ирж байна тэрээр. Нан. Аа, Тийм юм. За. Оо. За, пин код. За пин код юу гэж харуулж байна. Бүх ард түмний код өгч шүү дээ. Орос явахаар давгагийн карт аваа юу. За За чи яах юм? Гүйлээ өгөхгүй юм чи цай авах уу? Хөгшин хүн цай авсан дээрээ. Шүү. За ингээд ямар ч гэсэн амжилттай. Би зарим авна. Яаж хийж байгаа даа? Чамд болоо болоо. Болоо хайцсан. Одоо хийж ийн аягаар түрж гарч ирсэн. Тийм бэ. Жоохон тэвчээртэй хүлээ сур. Би та хэдэд л авч өгөхгүй л. С Новым годом! С Новым годом. За 42%. Өө энэ хараа. Энэ хараа. Босч л шүү дээ. Латте, ваниль латте. Подождите гэж. Оо за ингээ гараад ирсээрээ. Энэ өөрөө онгоохоо хаа бол. Өгөөч. Болоог байна. Болоог байна. Тавихгүй байна. Яа гээд байгаа юм. За дахиад өргөж. 2 3 Энэ өргөж. Болохгүй нүү камер очиж байгаа болохоор. За ингээ хараа. Гудамжны кафений машинаас кофе авлаа. Хонгор хурдан ихтэй. Үу. Халуун юм уух чи ямар гоё. Сникерс ч байна энд. Тэр нь халуун. Зарим хүйтэн мэдэх гээд очроо. Яг зүгээр наа чи юу эсвэл Хоёулаа зарим юм 19. За энд нэг юм халуун юм аягаа аваад орчлоо. Аягаа аваад орчлоо. Ингээд аягаа авч ороод одоо хийж гудамжны нарай ийм машин. Цас мөстэй хүйтэн орны гудамжинд зүгээр ингээд халуун юм гардаг машинууд нь байна. Карта хийгээл уншуулаад болоо. За нэг ice cream авчвал тэгээд яг алах гээд байна манайх. За гарах шинж байна уу? Шинж ядагдаа. Тэгвэл гэхээс жоохон навхар болсон юм шиг байна. Энэ энэтхэгчүүд ай их байна тий. Биелэх болтыг наад бол мөнгөтэй мэт юм шиг. Тэгээ хүйтнийг үзэх гээд чи тий. Цасыг үзэх гээд тий. Тэгээ нэг манайтай адилхан шинэ оны гарахт нь бүгдийг нь үзнэ гэж болохоор зөндөө болчихсон. Спасибо. Мне очень нравится. Давайте. Поддержим дедушку Мороза. С Новым годом вас, друзья! Здоровья вам, счастья, успеху, удачи вам во всем. Детство, детство, ты куда бежишь? Детство, детство, ты куда спешишь? Не наигрался я еще с тобой. Детство, детство, ты куда постой? А я хочу опять по крышам бегать, голубей гонять, ходить на пташку, дергать за косу, на самокате кататься по двору. Эй! Опа! Веселей! С Новым годом, друзья! Ура! Старушки издалека на нас глядят, не узнают вчерашних слов. А мы с Наташкой по двору плюем, и нет нам дела больше ни о чем. А я хочу опять по крышам бегать, голубей гонять, ходить на пташку, дергать за косу, на самокате часа. На Кавказ и на Кубань, в Аргентину, в Нидерланды, пожалейте мои гланды. Граммов около 200, можно даже без торта. Чтобы по миру метаться, надо потренироваться. Какая локация? Давай, let's go. Bye. Bye bye. Let's go. Ну, давайте так пока. Посмотрите, дядя Виталий. Five, five, Сюда. Seven, eight. Хоёр зохиолоо. Давай, снимай куранту сейчас. Одна минута. Сая чехээсэн маань одоо. Аа юу гарч. Excuse me. Thank you. Энэ яагаад цаг арда? Болоогүй. Цаг арда. Болоогүй. Хэдэн минут? 2 2 минут. Гэхдээ энэ 2 3 5 дээр тоолж болдгоо юм байна. Чи 50. Өө энэ скутер зөвшөөрдөг юм шин дараа. Юу зөвшөөрдөг вэ? Скутер зөвшөөрдөг юм биш үү? Ямар их юм ярьдаг юм бэ чи одоо. Би тэгдэг. Чи одоо ингэж ачаа чи хүмүүстэй танилцуулж хүний мөнгө тараа. Зүгээр ээ манай ах Баян. Аваад дагаж би ингэж жижигхэн бол аваад. Би одоо 5 10 гэсэн одоо нэгийг л өглөө шүү дээ. Энэ дуугарахгүй юм биш үү? А зүгээр дуугарах л. За найз ойрлоорой ойрлоорой. Э хойноос дуу гаргах. Оо дуугарч байна. Snowing Autumn. Шинэ жилийн мэнд хүргэе. За. Ер нь жоохон өргөн бичье да тий. Зөвтөө өргөн явъя да тий. Одоо л зөв ярьж шүү. Cheers! Новин года! Новин года! Е, миний утасны юу дүүрчлээ шүү дээ. Багтаамж дүүрчлээ утасны. Уул нь 100 гига байсан шүү дээ. Ингээд болчихж байгаа юм байна. Ямар нэг юм Шоу моо яасан бэ? Яасан бэ дагва нөө шоу найдсан бэ? Дараахан болоо. А? Дараахан бичээ ачаа. Энэ нөгөө албаар юу яах гэж байгаа юм болоо? Ингэ тийм болоо. Мэдэхгүй юм тий. Тий, ер нь албаар нөгөө нэг жоохон даруй болгох гээд байгаа юм байлгүй дээ. Яад юм бол энэ хүмүүс бол ямар нэг юм хүлээгээд байгаа байхгүй. Ямар нэгэн салют хүлээгээд байна. Харин тий. Шоу шиг юм уу? А байгаа ах гэдэг шиг байлаа. А болчих шүү. За явах. Юго шампанское яа л да. Харъя да. Баярын мэнд хүргэе. Хүү баярлалаа. За сайн байна уу та? Шинэ жилийн мэнд хүргэе. За баярын мэнд. Аль улсын юм бэ? Молдав. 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 Би Молдав. Монгол би зүүн жил ажилласан. Оо, Монгол маш сайн ярьж байна. Баярлалаа, баярлалаа. Оо, бид аялж явна. Мурманск орно. Молодец. Ребята, с Новым годом. Оо, годом. Оо, юу өгч шээ? Нэг өгч. Нэг өгч. Нэг аяга байна уу? За Аяга нэг давчих. Жоохон жоохон. Оо, юу? жоохон. Жоохон жоохон. За. За. За манайхаан. За, манайхаан. Давайте я вам сделаю. За манайхаан. Оо, Молдов. Подождите, я Шинэ жилийн баярын мэнд хүргэе. Казахстан, что ли? Турк нэртэй болсон. Ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ? А ну, смотрите на меня. Шинэ жилийн. Шинэ жилийн мэнд хүргэе. С Новым годом. С Новым годом. Happy New Year. Баярлалаа. Чэр. Оо ямар амттай юм. Ямар амттай вэ? За ой. За манайхаан. За баярлалаа. Баярлалаа. За. За. За баярлалаа. Танай эхнэрт шампанск уухгүй юу? Би сайн сайн хангалттай. Хангалттай болно уу? За. Монголиа шүү. Яа. За. Гүжэн. Не могу запомнить. Оросод тэгээ шинэ жилээр мандарин идэхгүй байна гэж байхгүй сте. Шинэ жил болж байна. Мандарины гудамж байна да. Чи бүр мандарины гудамж байгаа тий. Энэ моднууд дээр бүгд мандарин байгаа шүү дээ. Чи сая эндээс хураасан юм уу? Тийм, эндээс хураасан. Энэ нараа ингээд 10-ыг л авлаа. За. Тийм баха харин. Мандарин. 2026 оны хамгийн анхны идсэн юм шиг үлээ шээ. Оросын шинэ жилд ирчээ тэгээ мандарин идэхгүй бол худ үстэй. Төсөөлөхгүй үстэй. Мандарин идэж. Бүр мандарины гудамжинд нь байгаа шүү дээ. Өвгөн гуай, тайган мандарин байна. А тайм хичээллэг үү. Ямар байна? Нэг юм байдаг тий. Битэй. Авлаа. За бид хэд манай аяллын багийнхан Улаанбаатараас гарч давхиад Москва хотод ирээд ямар ч он солигдох мөчийг улаан талбай хажид очиж үзээд тэр хавийн арга хэмжээг үзчихэд ирлээ. Тэгээд ирэхээс өмнө 3 хоногийн өмнө бид чинь юу гэсэн те? Бас Монголын консул элчин сайдын яам байгаа Москва дахь элчин сайдын яам руу бас бид хэд ийм зорилготой аялж яваа, ийм хугацаатай яваа гээд бас санал хэлээд бас энд бас бидэд хоноглох боломжтой болов гээд бас ирсэн. Тэгээ ерөнхийдөө манай элчин сайдын яам консулын одоо энэ нэгдүгээр хэлтэс нь гэсэн ийм 9 давхар барилга байдаг юм байна. МИАТ Эрдэнэтийн одоо энэ салбар гэх юм уу юу тийм тэтгэмжит төлөөлөгчийн газар нь бас байдаг юм байна. За ингээд ер нь бол энд байгаа тийм бас их мөн монголчууд ирдэг ч юм уу ч юм бас яг ингэж явдаг ч үгүй ч бас хэлж мэдэхгүй байна. Гэхдээ бас ингээ холоос юуных нь хүн зориод ирэхээр улсаас нь хүмүүс зориод ирэхээр бас нэг тосч авъя гэж боддоггүй юм шиг байна. Тийм сэтгэгдэл төрж байна. Ер нь бол нэг тийм хүлээж авъя. За хүлээж авах нь ч яг зүгээр нэг ийм учиртай ингэж явж байгаа юм уу яах вэ ийх үү гэдэг байдлаар бол ханддаггүй юм шиг. Хал онгойлгож ил да. Тэгээд ямар ч хэлсэн юу яалаа. Бид машины нэг төрийн зогсоол дээр нь тавьж байгаад он солигдох мөчийг талбайгаар алхаж очиж харчаад тэгээ одоо хөдлөх чинь. Ер нь бол хонох хонвол хончи энэ хавьд бас хончоод Москвагийн бас бусад юм үзчихэд явъя гэж бодож байснаа. Тэгээд болиод зорьсон газар руугаа хөдөлж байна да тий. Тий. Ер нь ямаршуу санагдав бас. 2 болж байна. Тэгээ ямар ч байсан оройныхоо шинэ оныхоо арга хэмжээ юмыг ерөнхийдөө талбай дээр үзээд ярьчлаа. Тэгээ одоо энэ хавиар бид нар өөрсдөө хонох юм а ер нь өөрсдөө шийдээгүй байсан шүү. Одоо тэгэл цаг орой болсон ч дахиад явъя да. Тэ. Давга. Одоо тэгэл явна шүү дээ. Давга. Бодож байгаа. Одоо яах вэ, тэгээд одоо сайхан юм үзчихлээ тэгэл. Боломж. Чинь хоёр байртай гэсэн тий. Энэ чинь 2 3 байртай юм шиг ярьсан шүү дээ. Аа, том байртай. Хичнээн том юм байна. 9 давхар юм уу? Тий, 9. Тийм багш байна тий. Тэгээд том байртай. Сайхан юм байна тэгэхэд. Сайхан байцгаад юм байна. Одоо тэгэл Сайхан байцгаад юм байна тий. Тэгээд алж идэг л ах та тэгэхэд. Тийм байна. Аа за. За одоо тэгэл угаасаа дараачийнхаа одоо эхний одоо том зорилгын нэг бол угаасаа яг өвлийн аяллын маань нөгөө шинэ жилтэй холбоотой тий. Тэгээд одоо Улаан талбай дээр гаргана гэдэг бол бас биднээс бол үнэхээр бас гоё сайхан байлаа. За одоо тэгээ яг өөрөөсөө үндсэн аяллын маань яг гол зорилго чиг рүүгээ явах чинь тий. Мурманск туйлын туяа тэгээд өнөөдөр ч тэгээ бас яг нэг улаан талбай дээр бас аягүй олон гоё хүмүүстэй бас уулзлаа. Монголчуудыг бас үнэхээр одоо нөгөө дээл хувцсаараа ч гэдэг юм уу мэдж байгаа тэр соёл юмнууд нь бас үнэхээр сонин содон гоё байлаа. Тэгээд одоо тэгэл туйлын туяа бол тэгэл хойд мөсөн талаараа гоё явъя да. Тэнд нэр гоё гэсэн сая талбай дээр тэр олон хүмүүс байж байхад те Азербайджан, Турк, Молдав, Молдав гэсэн хүмүүс бид хэдтэй ирж өөр маш гоё халуун дотно хүлээж авч уулзлаа. Бараг энэ <laughs> монголчуудаасаа илүү тэнд гоё тэр хүмүүстэй гоё илгэмсэг байлаа. Бид ч одоо тэгээ нөгөө сүүлийн одоо бараг 5 6 хоног нөгөө машиндаа яваад аягүй нөгөө бага алхаад байсан чинь одоо бүр өнөөдөр нийтдээ бараг 30 мянга орчим алхасан. Тий. Ийм том бүр арай гоё гоё байртай байна уу. Тэгээд сая бидэд ирж байхад ямар ч нүднийх нь харуул юм дээр бол энд байгаа монголчууд бас орж гараад цуглаад хүүхд оюутнууд нь бас орж гараад нэлээн бужигнаатай байна харагдсан тий. Тэгээд за залбаны хүмүүс нь бол ажлын цагаар 3 хоногийн өмнө бас хэлээд байхад бол нэг тийм авч хэлцдэггүй юм байна тий. Тийм л сэтгэгдэл төрлөө. Тийм л юм байна. Одоо тэгээд За бидэд ямар яах вэ штэ. Зогсоолтой л боллоо да ямар зогсоол зүгээр байдаг. Нэг он гарах зогсоол бол ямар ч тэнд нэг шийдлээ тий. За. За аялдаа гаръя. Оросын холбооны улсын нийслэл Москва хотыг хэсэгчилсэн газрын сайхан толилоо. Үз харах юм мунтаггүй их юм шиг байна. Тэгээд дараа ирж үзэх бас юу гарах байлгүй дээ. Одоо чинь хөө яваад байна. За манай чинь ятгаа яваад чинь бараг л эднэр үстэй энэ хавар энэс хавар яваад. Цас мас энэ цэвэрлэгээг бол нэр супер хийх юм тий. За өнөөдөр бол ерөөсөө одоо бараг энэ дэлхийн бүх улсын зүйчд ирсэн байгаа шиг. Таарсан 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 Ирак, Азербайджан, Энэтхэг, Молдав, Турк. Танилцав, таарав. Оо энэ цаг маг надад цаг шиг хэлбэртэй. Яндекс Go гэдэг шар таксинууд бол дандаа ихэнх нь Солонгос, Хятадын шингэж юм байна. А цахилгаан машин бол үгүй байна. За шүү.